Эрхэм үзэгчид, та бүхэндээ цаг агаарын мэдээг толилуулъя. Нарнаас дунджаар 150 сая километрийн зайд орших дэлхийн 30 км секундын хурдтайгаар нарыг тойрдог бол техник технологийн хөгжил нь үүнээс ч илүү хурдцтай болжээ. Өдгөөр утсан төрөвч гэх технологийн шуурга нь дэлхийг бүхэлд нь дайрах төлөвтэй байна. Өнөөдрийн байдлаар уг шуурганд өртөгсөд нь 1 тэрбумд хүрсэн бол 2020 он гэхэд 3 тэрбумд хүрэх тооцоолол байгаа юм байна. Харин манай улсын хувьд ойрын хэдэн сар Монгол чатны утсан төрөвчээр салхилах төлөв ажиглагдаж байна. Та Wi-Fi татаад карттайгаа холбож хэрэглэхийг анхаарна уу? Энэ салхины хажуугаар та чатаараа бүрэн чөлөөтэй чатлаж, шимтэлгүй шилжүүлэг хийж өөрийнхөө өдөр тутмын амьдралдаа нэгэн шинэ агаарын бий болгоорой. Анхаарал тавьсан явдалд.